За манай Амула компани 2002 онд анх үүсгэн байгуулсан. Одоо энэ жил 23 жилийнхаа хувьд тэмдэглэж байна. Тэгээд бидний үйл ажиллагаа бол хөвчлэн голцоо жижиглэн одоо худалдаагаар бол дагнсан байдаг. За тэгээд Хүннүү мол худалдааны төв маань анх 2015 онд анх биднэрт санал тавьсан. За тэгээд Яармаг нисхийн одоо тэр хоёр орчинд бид нэр үйлчлүүлэгчтэй ойртох зорилгоор Хүннүү молд анх нэгдсэн. Тэгээд бидэнд хамгийн гоё таалагдсан юм юу гэхээр аз жаргалын өргөө гэдэг гоё тийм урайтайгаар ингэж анх байгуулагдчихсан. Тэгээд тухайн үед бол Монголын хамгийн анхны том юм гоё одоо хүүхэд гэр бүл бүгдөө гоё ингээд тоглоо наадаад дээрэс нь гоё хоол идээд ингээд явдаг юм том моолын жинхэнэ зохион байгуулалттайгаар одоо хамгийн анхны том моол байгуулагдсан л гэж би одоо хөвдө боддог. За тэгээд хамтраад ажиллахад их сайхан байдаг. Уян хатан нөхцөлтэй тэгээ их олон жил болж байна да. Энэс хойш ингээд 10 жил хамтарч ажиллаж байна. За тэгээд манай жижиглэн худалдааны Mild Cosmetics, за оёо гар урлал гэдэг. За тэг хамгийн сүүлд бид нар 2024 онд одоо өөрсдийнхөө шинэ юм концепц болох тоон 618 гэдэг юм шинэ одоо дэлгүүрээ байгуулсан. За тэгээд энэ маань ямар учиртай гэхээр нэг нь л бид нар ингээ аз жаргалын өргөөд байгаа учраас тэр аз жаргалын өргөөгөөс чинь адилхан ирчүүд ч гэсэн бас аз жаргалаа олж авах учраас бид нар ганцхан гоо сайхныг ганцхан эмэгтэйчүүд одоо охид өсгөөчүүд гэлбүүгээр Монголд байгаа залуучуудын одоо гоо сайхны тэр хэрэглээний тэр зөв дадлыг бид нар суулгах үндсэн дээрээс тоон 618 гэдэг юм шинэ одоо концепттэй дэлгүүрээ байгуулсан. За тэгээд манай Монгол ирчүүд маань болохоор бас ингээд тэр олгоо ингээд гоо сайхны дэлгүүрлээ оронгуудаа ингээд яг над хэрэгтэй миний вэнийг авахд бас хэцүү байдаг. Тийм учраас зөвхөн өөрсөнд нь тохирсон, зөвхөн ирчүүдэд тохирсон тэр тогтчлт, за тэгээд тэр концепц, за тэгээд бүтээгдэхүүний одоо тэр нэг агуулмж эдгээр нь маш сонирхолтой л доо. За тэгээд ерөнхийдөө бид нар Монголд импортоор орж ирж байгаа бүхий л ирчүүдэд зориулсан косметикийг ингээд нэг дор төвлөрүүлэхийг хичээсэн байгаа. Энэ олон брэндүүдийг одоо ингэж нэгтгэж нэг дор ингэж төвлөрүүлнэ гэдэг бол ерөнхийдөө бол бас манай Монголын нөхцөлд хэцүү шүү дээ. Тэгээд ерөөсөө Хүннүү молын ялгарлал нь юу гэхээр маш олон брэнд нэг дор төвлөрсөн. За тэгээд сайхан гоё олон төрлийн хоол, худалдааны төв, хүүхдийн тоглоомын төв, кино, театр гэх бүх юм нэг дор төвлөрсөн учраас үнэхээр аз жаргалын өргөөг одоо энэ хугацаанд одоо үүсгэж бий болгожээ гэж бодож байна. За тэгээд Хүннүү мол худалдааны төв маань ялангуяа нөгөө одоо 6 сард хүүхдийн баяраар өстө хамгийн Монголд байдгүй гоё ивент арга хэмжээ хийдэг. Тэр нь болохоор хүүхдийн баярыг тохиолдуулсан юм хөөрхөн одоо маш гоё том юм жүжигчилсэн тоглолттой тийм гоё арга хэмжээ хийдэг. Тэгээ бид нар бас энд нь хамтарч оролцдог арга хэмжээ. Тэгэхээр одоо би бол үнэхээр их талархдаг. За тэгээд манай тэр хавийн одоо хүүхдүүд маш олон 100 хүүхдүүд ирж тэнд ингээд нэг өдрийг маш гоё өнгөрөөдгөө. За тэгээд Хүннүү мол худалдааны төв маань өнөөдөр ингээд 10 жил болсон байна. Тэгээд 10 жилийн хугацаанд энэ Монголын зах зээл дээр ийм сайхан тогтолцоог бий болгоно гэдэг бол энэ хамт олонны асар их хөдөлмөр байдаг. Тэгээд Амула компани зүгээс 10 жилийн ойдон зориулаад баярын мэнд хүргэе.